Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. 1-р савг телевизээс бэлтгэн хүрэгдэг хүн чанар нэвтрүүлгийн тусгай дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын эрхэм хүндтэй зочид насны хишиг үндэсний холбооны хамт олны төлөөлөл удирдлагуудын төлөөлөл өригдө оролцоод байна. Та бүхэндээ энэ сайхан гэгээн өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Нэвтрүүлгээрээ бид үргэлж гэгээлэг сайхан зүйлийг үзэгч төмөндөө өргөн барьж хэн нэгнийгээ баярлуулж хэн нэгэндээ сэтгэлийн тэмийг хайрлахад оршдгоо. Энэ ч утгаараа өнөөдөр насны хишиг үндэсний холбооны энэ сайхан хийж хэрэгжүүлж буй гэгээлэг ажлыг үзэгчтэй хүргэж байгаадаа туйлын таатай байна. Тэгэхээр өнөөдөр бас насны хишиг үндэсний холбооны тэргүүн мөнх жаргал ах маань энэ насны хишиг үндэсний холбооныхаа тухай болон энэ сайхан өдөр Монгол улсынхаа үндэсг болон бүрт одоо ажиллаж амьдарч байгаа ард иргэдээ халуун мэдлэгээ хүргэн Монголын онгон дагшин байгаль хэр тусмаа өнөөдөр бас үндэсний маань энэ хүү сайхан ахмадууд маань хамдуудын маань төлөөлөл маань цагаан эзэний амралт цэвлийн газрыг нээхээр бид бүхэн бас хүрэлцэн ирээд байна. Та нартай дахин баяр хүргэе. Эх орныхоо үндэсг болонд байгаа Монголын ард түмэнд 21-р зууны 21 оны зуны ихэнх сарын шинийн 15-ны өдрийн бэлгэцээ өдрийн гал халуун мэндийг дэвшүүлье. Өндөр насны ахмадуудын эрх ашиг хамгаалах насны хишиг үндэсний холбоонд 3 жил байгуулагдаад 3 жил болж байна. Энэ хугацаанд өндөр насны ахмадуудынхаа төлөө маш олон ажлуудыг өндөр насны ахмадуудтай хамтран олон сайн үйлсийн ажлуудыг зохион байгуулж ирлээ. Өнөөдөр бол би бас ахмадуудтайгаа төлөөлөл болсон удирдах зөвлөлийнхаа гишүүдтэй Монголын ахмадуудын ирээдүйн эрүүлэн аз жаргалын төлөө одоо өнөөдөр ингээд цагаан эдний сувилал амралтын газрын шав тавихаар хүрэлцэн ирээд байна. Энэ сайхан амралт цувилийн газрыг байгуулснаар ахмадууд маань азаа бурлууд маань эрүүл инк байж, инк тунх байж, аз жаргалтай байж, урт насалж, удаан жаргахын бэлэгдэл болсон ийм сайхан амралт цувилийн газрын шавыг өнөөдөр тавьж байна. За ингээд амралт цувилийн газрын шав тавих нээлттэй ажиллагаанд хүрэлцэн ирсэн миний одоо хамт олнууд маань өндөр настай ахмадууд маань сэтгэлийнхээ үгийг хэлж ярих байхаа гэж би бодож байна. За маш их баярлалаа. Өөрт бүй чадах зүйлээр бусдад туслах гэдэг бол үнэхээр агуу. Тэгэхээр өнөөдөр насны хишиг үндэсний одоо холбооны маань ийм сайхан олон сайхан хүмүүс маань төр улстай эх орондоо элгэн садандаа ажил хөдөлмөрөө үнэлүүлээд гавьяаныхын амралтанд сууж байгаа ч гэсэн Ахмад буурлынхаа цаашдын гэгээлэг сайхан зүйлийн төлөө энэхүү сайхан газрыг нээж байгаад миний хувьас мөн одоо үзэгчдийнхээ хувьас маш их баяртлаж талархаж байгаагаа илэрхийлэх нь зүйтэй хаа. Тэгэхээр та нар маань өөрсдийгээ танилцуулаад энэ сайхан бэлэг дэмбрэлтэй сайхан өдөр энэхүү сайхан одоо цагаан эдэний амралт цувилийнхаа газрын тухай зорилго зорилтуудаа бас ярих байхаа гэж бодож байна. За өнөөдрийн энэ сайхан бэлгэцээ өдөр бид мөхөн маань цагаан эдэний амралт цувилийнхаа газрыг байгуулахаар шав тавихаар ирцгээгээд байж байна. А би бол одоо энэ насны хишиг үндэсний холбооны дэргэдэх буурлын богийн сангийн даргаар одоо 2-р жилдээ ажиллаж байна. Ингээ ахмадуудынхаа төлөө бид бүхэн өөрснөө ч гэсэн ахмад улсууд эрүүл дагарт алжаалаа тайлж, шовлуулж бүгд бол Монголын одоо Улаанбаатар гэхгүй бүх одоо орон нутгийн аймагуудын тэр өндөр настангууд маань ирж шовлуулна байх гэж бид нар энэ үйл ажиллагааг эхлүүлээд ингээ явж байна. Тэгээ өнөөдөр суглсан та бүхэндээ болон Монголын нийт ахмадуудтай энэ сайхан өдрийн халуун мэндийг дэвшүүлье. Сайн өдөр. Зуны ихэнх сарын шинийн 14-ны үйлчлэл хямр нь бүрдсэн ийм сайхан өдөр. Насны одны гişгийн хамт олон маань энэ бас өөрийн гэсэн орон байртай болох өөрийн гэсэн одоо тийм сэтгэлийн гаргаж ийм байж байгаа би баяртай байна. За ингээд одоо
энэ насны хэшигийн бүтээн байгуулсан энэ амрын соёлын газар маань өрөөлөөр бүтэж хурдан хугацаанд бүтэж бид мөхтгийн одоо хурдан баярлал улам их баярлал сайн гэж бодож байна. Яг ингээд тэр нийт өндөр насны таанахтуудаа энэ одоо эмтээж хүд цаагийн 6 сарын 1-нд бол их хурсын баяртай бүгдөөрөө эрүүлэг сайн сайхан мөхний хүсээрээ яа. Монголынхаа бүх нийт ахмадуудаа энэ өдрийн халуун мэндийг хүргье. Өнөөдөр одоо ингээд олон үйл явдал тохиолдсон бэлэг сайн өдөр. Манай насны хэшиг үндэсний холбоо соёлын газар байгуулж байгаа. Шавь тавьж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ Монголын нийт ахмадууд болон бүх ард иргэд маань манай соёлд одоо ирж соёлуулж ирүүлэн сайн сайхан урт удаан наслахыг хүсэн ерөөё. Монголын нийт ахмадуудаа насны шиг үндэсний холбооны нэрийн өмнөөс одоо бүх ахмадуудаа ирүүлэн гац жаргал сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Насны шиг үндэсний холбоо нь одоо ахмадуудаа зориулаад олон төрлийн арга хэмжээ зохиодгийг нэг хэлбэр нь одоо энэ цагаан сүү цагаан дэн одоо энэ амралт соёлын газрын шавыг тавьж байгаадаа маш их баяртай байна. За тэгээд ахмадууд маань урт насалж удаан жаргаж мэлмийн тунгалаа ухаан нь саруул эрүүл инг аз жаргалтай сайн сайхан амьдрах болтугай. За Монголын нийт ахмадууд болон бүх Монгол төмөндөө өнөөдрийн бэлэг сайн өдрийн мэндийг дэвшүүлье. За энэ сайн өдөр манай насны хэшиг үндэсний холбоо маань цагаан эдэний соёлынхаа шавыг тавих гэж энэ бүтцэн ярьцгаагаад байна. Тэгээд энэ сайхан амар соёлын газрыг одоо цааш нээж одоо ажиллаж хүндрэлэн босход нам засаг болон одоо энэ бүх Монголын ард түмэн маань махмдууд маань одоо сэтгэлийн дэм өгч өндөрлөх түргээрэ гэж ёроё. Та бүхэн урт наслж удаан жаргацгаагаараа энэ амралт сувлийнхаа газраар байнга одоо сувлуулж ирж эрүүлэн байцгаагаараа гэж хүсэн ёроё. Өнөөдөр 2021 оны 5 дугаар сарын 26 Монгол Түмэн Бурхан Багшийн дүүтсэн өдөр хэмээн тэмдэглэн ирсэн түүхтэй. Энэ сайхан өдөр хүн чанар нэвтрүүлэг энэ удаагийн дугаардаа насны хэшиг үндэсний холбооны хамт олон өндөр настай ахмад буурлуудынхаа эрх ашгийг хамгаалах зорилготойгоор байгуулагдсан манлайлагч ахмад буурлуудын төлөөллийг бүрэн оролцууллаа. Энэ сайхан өдөр зориулан цагаан эдэний амралт соёлын газрыг шав тавих ёслолтой холбогдуулан хүндэтгэлийн үйл ажиллагааг үзэгч та бүхэндээ хуваалцахыг зорьсон юм аа. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Тэгэхээр сарын сайн сайхан гэдэг өдрийн сайн өдөр энэ сайхан бэлэг тэмдэгтэй. Заны эхний өдрийн шинэ 10 сарын өдөр бэлэг сайн өдөр бүгд нэгэн том ёслолтой төлөвлөгдлөө. Учир юу вэ? Өөртөө төсөөлж байгаа ахмадтай зориулсан. Цагаан хэдэ амар сүнслэг газрын цагаан хэдэ. Ёслын ажиллагаа одоо хийж байна. Тэгэхээр Монгол Улсын залуулан насаа зориулсан ахмадтай зориулсан энэ сайхан цагаан хэдэ амар сүнслэг газрыг нээс ааш гаргасан. Насны хэшиг үндэсний холбооны тэргүй амдлын мөх жагсаалт хийх үү. Микрофоны өмнө хэлт үзэж байна. За харин үдээр зам нэг харин нэг амь энэ сайхан зөв их сарын дэлгэц сайхан энэ 15-ны өдөр өндөр настан охнодод хөрлөлтөд зориулсан амрах цэвдэн цагаан өдөрний одоо амрах цэвдэн өдөр энэ шалтгаан босдог ажиллагаан хөрөлцөн үрсэн гай хадаг цаамар таамартаа энэ өдрийн гад халуун мэндийг өсөөлье. Өндөр настан ахмадуд буурлууд маань өрүүлэн гүйж, инг тав гүйж, аз жаргалтай байж, урт удаан насны үлчилтийн өрөөлийг бэлгшээн энэ амралт цэвэрлэгийн газрын соёлыг тавьж, энийг бүтээн байгуулах ийм сайхан санаачлалыг
Миний хамт олон болон өндөрнөстөн ахмадуудын төлөөсөн төлөөллөд маань хүрэлцэн ирээд байна. Ингээд Монголын хүмүүс ахмадууд бордод таазаа бордод та Орхнаас их усан зархан үлзий тэмдрэлтэй өрөөлөн өргөн өргөн дэвшүүлээ. Өнөөдрийн сайхан өдөр баярлалаа. Харьцангуй хөрөнгө хатандлагын хувьд энэ сар үйлчилгээ зөвхөн гол юм шиг байна. Өөрөөр хэлбэл найс хамгийн их юм шиг байна. Тэгэхээр өнөөдрийн сайхан айлын хүн өсөх ерөөс их байна. Ерөөс сонсох хүн хямд шир гэдэг юм шиг. Ингээд энэ хүн өөрөө юм болж байгаа юм. Өөрөөр хэлбэл өнөөдрийн сайхан айлын хүн өөрөө таарсан дээр хүн өсөх. Самбат санаа тавхын дээр энэ сайхан бэлэгт өдрийн Түмэн хамаараа багдан айлгаа. Ингээд тавхын дээр сайхан ардын дуга хөдөлтгөөр гээ. За тэгээд энэ сайхан ахмадууд хамт олон энэ эхлүүс ажил үйлс нь одоо сэтгэлсэн бүтэг бол тугаа тий бид нар буйны үйлс санаж одоо хүнд буй үйлдэж явдаг учраас энэ хөчөөдөө маань энэ буйны үйл ажиллагаа сайн сайхан байх бол тугаа гэж өнөөдөр энэ дөрвөн уулын сан тасцэрвэ сан гэсэн сангуудыг сайхан уншиж өгөө тэгээд сайхан усын сан дөрвөн уулын сан та бүгдээ өмнө ажил үйлс одоо чааш бүтэмжтэй сэтгэлэн бүтэг болтугай гэж одоо нүрдэд гэсэн номнуудыг уншия. За ёо. За тэгээд зүйлшгүй сайхан сэтгэлэнд хүн хүнээ хайрлаж амтрий хүн чанараа дэвэлж явья хүн хүнээ хайрлаж амтрий хүн чанараа дэвэлж явья. Хүмүүс ихтэй хүн чанар нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрсээр байна. Тэгээд нэвтрүүлгээрээ бид өнөөдөр одоо энэ сайхан хамт олныг урьж оролцуулж энэ сайхан гэгэн бэлэгдэлтэй өдөр ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаа хийж байгаа үнэхээр одоо сайхан санагдаж байна. Тэгэхээр мэдээч энэ олон мянган ахмад буурлууд маань Монголын маань өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа одоо мөн эсэнд дүүрэгт маань байгаа ахмад буурлууд маань насны хэшиг үндэсний холбооныхоо энэ сайхан амралт зөвлөлийн газар ирж одоо эмчлүүлж илаашрч олон сайхан зөвлөдөөр бас бие одоо илаашруулах байхаа гэж бодож байна. Тэгэхээр яг энэ цаг мөчөдөөс газраа бид ивэн юрөөн одоо бас газар дэлхий онгон дагшин байглаа бас гуйх гэж ах шиг байна тийм ээ. За өнөөдөр ингээд ийм сайхан өдөр одоо өндөр настан ахмуудад буурлуудтай зориулсан одоо цагаан эдний амралт цэвлийн газрынхаа шавыг тавих ёслолын ажиллагаа одоо болж байна. Тэгээд ингээд одоо мөнх чаргал миний биеийн хамт олныг төлөөлөөд Монгол улсын бүх одоо ахмадуудаа төлөөлөөд ингээд энэ баян хангаагасаа энэ одоо гууч одоо би энэ дээр минь ингэж өндөр настан ахмад буурлууд минь зориулсан амралт цэвлийн газар байгуулахт минь хангаа дэлхийн минь хайр ивэлээ дуулгаж буян гişгэн хайрлаж одоо ахмадууд бидэнтэй аз жаргалыг бэлгэлхийг ерөөж ингэж та газар байглаа гоох гэж байна. Ингээд одоо ажиллаа ажиллая.
Тэр баранта амьдрэлээ Бардаад замыг тулахдаа Эхэл би сайхан сэтгэлээ Би бинээ түшиж амьдрээ Зовлон жаргалдаа чадах Зориг тэвчээр бидэнд би Саруул ухаанаар би ячмэх Сайхан сэтгэл бидэнд би Зөрдөн инжинэр хай Зүрлэшгүй сайхан сэтгэлэндэн Хүн хүнэ хайлэж андрэй Хүн чанраад эвэлч ёвья Хүн хүнэ хайлэж андрэй Хүн чанраад эвэлч ёвья Үлгийн үлгийг шэргэлж аргады Үлімжин дигэ нарндам үргий Урм хайрысын үвэн бэлгэлэй Үчэж бас нэгнэ хайрлэй Амдрэх сайхан, амдрэл бүр сайхан Адстай түрсын хүмүн заяга Үханы сарудар тэтгэж амдраарай Цордүн бэнжин эдрэл хайр Зүрлэшгүй сайхан сэтгэлэндэн Хүн хүнэ хайлэж андрэй Хүн чанраад эвэлч ёвья Хүн хүнэ хайлэж андрэй Хүн чанраад эвэлч ёвья Хүн чанар гэсэн хоёрхан үгэнд Амьдралыг өөр дээрээ тогтоож чадах Агуй хайр, агуй хүч эдрэл нэг үсэл Билэг бүтэн амьдрал оршдог гэж би боддог Аз жаргал гэж юу хэлэх вэ гэж би өрөөсөө асуудаг Сэтгэлийн амар амгалан зөөлөн дулаан уур амьсгал Хайр гэж би хариулдаг Гашуун үлэнс гай зовлонг Ганцаардан сүрч юваа нэгэндээ Гараа сунган туслах сэтгэлэг Өдөр бүр өртөөдэйн алх Андрых хэтэглээгээн Гундж яваа тэрл хүмүүс Далаг зүрхэнд нэтхэн бадраач Хүн чанраар гойж андэр цай Зөрдөн инжин эр хай Зүрлэшгүй сайхан сэтгэлэндэн Хүн хүнэ хайлэж андрэй Хүн чанраад эвэлч ёвья Хүн хүнэ хайлэж андрэй Хүн чанраад эвэлч ёвья Хүн чанраад эвэлч ёвья Зүрлэшгүй сайхан сэтгэлэндэн Хүн хүнэ хайлэж андрэй Хүн чанраад эвэлч ёвья За өнөөдрийн сайхан бэлэг цай өдөр өнөөдөр насны хишиг үндэсний холбооных маань шава тавьж үйл ажиллагаагаа хэлэхэд бүгдээрээ ирсэнд баяр хүргэе. А тэгээд нийт ахмадуудаа ирүүлэг сайн сайхан бүхний хүсэн ёроё. Бидний манай үндэсний ахмадын холбооны өдөртгөө санаачлан энэ сайхан ирүүлэг энэ газар ахмадуудаа зориулсан цагаат дэний амралт сувдлын газар ирүүл мэндийн төлөө байгуулж байгаа баяртай байна. Ингээд цаашдаа бүх ахмадуудаа ирүүлэг газар жаргал сайн сайхан бүхний хүсэе. Улам сайхан ирүүлжээд улам урт тас удаан жаргаарай гэж. За өнөөдөр энэ Бурхан багшийн дүүцэн их сайн бэлэг цай өдөр энэ ахмадын насны хүсэг үндэсний холбооны ас Монголынхаа нийт ахмадуудад одоо зориулсан энэ цагаан эдийн амлалт цэвэрлэгийн газар нэгдэж байгаад баяртай байна. Тэгээд шат тах хөслийн ажиллагаанд оролцож байгаадаа баяртай байна. Нийт Монголынхаа ахмадуудаа ирүүлэн газ жаргалтай сайн сайхан байхыг хүсэж амралт цэвэрлэгээр тогтмол ирж өөрчлөж явахыг ярая. За өнөөдөр Бурхан багшийн дүүцэн одоо шиний 15 болж өнөөдөр насны хишиг үндэсний холбоо цагаан эдийн цэвэрлэгийн газар байгуулах
чаваа тавьж байгаа гэдэг сэтгэл өндөр байна. Энд бол одоо бүх наслангууд ирж сайхан амар сувилж эрүүл инк урт удаа наслахыг хүсэн ерөөё. А би энэ насны үнцэн холбоод нэг өөнг гүшүү байна. Одоо гамбат гэдэг юм байна. Энд одоо манай одоо 3 жил гарсан болж байна. Энэ хугацаанд бол одоо төрөл бүрийн ажлуудыг зохион байгуулж явуулж байсан. 17 онд бид ч нөгөө ахмадуудын спорт аяллалын тэмцээнд зохиогдоод манай одоо тэргүүн байр эзэлж байсан. А тэр тэргүүн байр эзэлсэн юу гэж багийг удирдах ажиллаж байсан. Йоо багийн ахлагч хийжсэн тэр үед 19 онд бид ч бүгдээрээ бас манжуур байгаль даалгавар манжуураар авсан. Байнга явдаг одоо тэгээд одоо энэ жил одоо юм сөвлөлийн газар байгуулагдж байгаа гэдэг баяртай байна. За манай холбоо ахмадуудын хамтдаа одоо маш олон төрлийн ажил зохион байгуулдаг. Аялал жуулчлал, гадаадаар удаа аялуулах, дотоод ороо аялуулах, урлагийн чиглэлээр янз бүрийн тэмцээнүүд зохион байгуулах. Тэгээд амар сувиллаар амруулах гэх мэтчлэн маш олон төрлийн ажлыг зохион байгуулдаг. Өнөөдөр энэ сайхан бэлгэлт өдөр энэ цагаан эдний одоо ахмадуудынхаа амруулах зорилготой ийм сайхан цагаан эдний чиглэлийн амар сувиллыг одоо шав тавьж байгаа да одоо бахархалтай байна. За тэгээ манай энэ сайхан сувиллаар Монголын ахмадууд маань одоо байнга ирж үйлчлүүлж ажиллаа тайлж энэ сайхан газар одоо одоохон хөвөнд ажиллаа тайлж одоо сайхан амарцааж байна уу. За тэгээ цаашдаа манай энэ амралтын газар байна улам өргөжин төлж одоо олон нийтийн хамарнаа ахмадуудыг одоо Монголын хэмжээний ахмадуудыг хамарсан тийм сайхан том амрал суулийн газар болно гэдэгт одоо итгэж байна. За энэ мөнгө чаргал ахлагчтай энэ насны хэшгийнхэн энэ байгуулагдсан цагаас хойш нэлээд олон ажил зохион байгуулсан байна. Маш сэтгэл өндөр байдсан байна энэ ахмадууд нь. Ингээ мөнгө чаргал ахлагчдын санаачилсанаар энэ ахмадын сувлэл байгуулагдж байгаад нь энэ өндөр настан энэ Монголын ард түмэн маш сэтгэл өндөр байгаа хаа. Тэгээд энэ насны хишгийн энэ цагаан дэний сувлэлд нэгдсэнд баяр хүргэж одоо Монголын нийт ахмадууд бүх улсуудаа уриалхад энэ ахмадынхаа сувлэлийг дэмжинэ гэдгийг та бүхнээс уриалж байна. Ингээд энэ сувлэлийн газрын төр засгаас ч гэлээ гэсэн бас бидэндээ тус дэм үзүүлж энэ олон ахмадуудынхаа сэтгэлийг баясгаж байгаасаа гэж бодож байна. Тэгээд 18 аймагаас энэ сувилд минь ирж хөвлөөхыг одоо бид нар ямар ч байсан энийг шавын тавьсан чинь энэ хойно энд 18 аймагаас өндөр настан ахмадууд маань ирж энэ сувилд минь бас амарх байхаа гэж бодож байна. За ингээд та бүхэндээ эрүүлэнх урт удаа наслахыг хүсэн ерөөё. Эрхэм үзэгчдээ хүн чанар нэвтрүүлэг өндөрлөх төгчөөн өнөөдрийн нэвтрүүлгийн эрхэм хүндтэй зочдтойгоо өглөөний нар мантахаас үчийн бүрийн болтол хамтдаа байлаа. Тэгээд өнөөдөр энхөө сайхан хамт олон маань өндөр настангуудынхаа эрхшгийг хамгаалах насны хишиг үндэсний холбооны удирдах зөвлөлийн төлөөллөд байлаа. Та бүхний маань ард мянган мянган ахмад буурлууд маань байгаа. Тэгээд энхүү ахмад буурлуудаа энэ сайхан амрал цэвлийн газар одоо хамгийн одоо сайхан жаргалтай насаа өнгөрөөж өвдөхгүй зоохгүй эрүүл байгаасаа гэдэг үднээс ийм сайхан одоо үйл ажиллагааг хийж хагаад үнэхээр бахархалтай байна. Тэгээд хүн чанар нэвтрүүлэг үргэлж гэгээлэх сайхан зүйлийг үзэгчтэй хүргэдэг. Энэ ч утгаараа ахмад буурлуудынхаа төлөөлөл болсон ийм сайхан одоо та бүхнөөрээ дахин дахин баярлаж байна. Хүн чанар гэж хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоочод хаагүй хайр оршдог, инрэл нэгүслэл оршдог. Хамгийн гол нь бие биедээ урам сэтгэлийн дэм хайрлахад оршдгоо. Тэгээ өнөөдрийнхөө уулзалтыг өнөөдрийнхөө энэ шав тавих ёслолын үйл ажиллагаа мөн энэ сайхан одоо цагаан эдэний амрал цовруулахын газрын тухай мөн ахмад буурлуудтай урмын сайхан үгийг үлдээж нэвтрүүлгээр жаргаа нү гэж мөнх жаргал даргаасаа хүсэж байна. За өнөөдөр юуны өмнө одоо энэ одоо насны шиг үндэсний холбооны бас зохион байгуулж байгаа өндөр настан ахмад буурлуудтай зориулсан цагаан эдэний
амралт цэвлэн газрын шаав тавих ёслолын ажиллагаанд хүрэлцэн ирсэн ахмадуудаа гишүүддээ удирдах зүйлийнхэндээ мөн энэ телевизийн хүн чанар нэвтрүүлгийн одоо хамт олонд маш их баярлалаа. Өнөөдөр миний хувьд бол сэтгэл маш их өндөр байна. Миний би энэ одоо энэ байгууллагыг байгуулад хэдийгээр 3 жил болж байгаа ч гэсэн 30 жил болсон юм шиг би олон хамт олонтой болсондоо маш их баярлж явдаг юм аа. Тэгээд одоо ямар ч байсан би бол энэ байгууллагынхаа өмнөөс өндөр настан ахмад буурлуудаа хий гэсэн ажлуудаа бол хийхийн төлөө миний би бол тэмцэж явдаг юм аа. Ингээд төр засаг маань ч гэсэн энэ сайхан өндөр настан ахмадуудынхаа төлөө одоо ингээд зовнож эднэрийнхээ эрүүлэг аз жаргалын төлөө зүтгэж яваа өчүүхэн миний хөдөлмөрийг чсэн өмнөлж бидний ажлыг дэмжиж өгнө гэдэгт бол миний хувьд итгэж байна. Мөн одоо өндөр настан ахмадууд буурлууд маань эрүүл инх тунх байж аз жаргалтай байж байхын юуны өмнө энэ бэлэгдэл болсон цагаан эдэний совлол гэдэг бол одоо эрүүл мэндэд маш их ашигтай гэдгийг бодож би энийг сэтэж хийсэн юм аа. Ингээд энэ удахгүй одоо энэ амралт цэвлэлийн маань газар сүндэрлэж босноо гэдэгт миний хувьд бол итгэж байна. Ямар ч байсан миний хамт олон байсан цагт, миний найз нөхөд байсан цагт, миний таньдаг бүхэн байсан цагт мөн Монголын бүх ахмадууд буурлууд маань эрүүл инх байсан цагт энэ амралт цэвлэлийн газар сүндэрлэж босноо гэдэгт тун их итгэл дүүрэн байна. Ингээд өнөөдрийн ажиллагаанд оролцсон бүх хүмүүстээ маш их баярлалаа. Цааш тааш та улам та нартайгаа хамт байж та нартайгаа үргэлж би энэ ахмадуудын төлөө сэтгэл зүрхээ зориулж энэ биеийг зориулж явна гэдгээ хэлж байна. За маш их баярлалаа. Мөхчрэлх маш сайхан арга хэмжээг зохион байгуулж цагаан эдэний энхүү одоо амралт цэвлэлийн газрыг ахмад буурлууд маань өндөр настангууд маань одоо ирж амар солиулж одоо маш сайхан одоо өмдөрлийнхаа нэгэн хэсгийг өнгөрөх байхаа гэдэгт итгэлтэй байна. Мөхчрэлх ахын маань ховд гэвэл өөрөө өвдөд зовж бас үдсэн хэвтэрт хүртэл байсан тэр мөчөөс эхлэн олон хүмүүсийн зовлон шанал ямар одоо зүйлүүд толгомдтыг мэддэг учраас хамгийн гол нь гавьяаныхаа амралтанд одоо амьдарч байгаа олон сайхан буурлууд маань өөр өөртөө хэрэгтэйтэй зүйлээрээ тэр дундаа энэ сайхан Монголын онгон дагшин байгальд амралт цэвлийн газрыг нэг санаачлалыг гаргасан юм аа. Энэ маань 21 аймгийн 9 дүүрэгт хэрэгжнээ. 21 аймгийн та бүхний маань энэ удирдах зөвлөлийн энэ сайхан одоо ахнар эгчнэрийн маань ард маш олон мянган одоо ахмад буурлууд байгаа. Тэгэхээр бид бүхэн яг өдөө дараа жил бас энэ сүндэрлсэн сайхан гэрүүдэд ирж айрах цагаагаа амтад одоо эдэнийхээ дээж ийг бол хүртэх байхаа гэж бодож байна. Тэгэхээр энэ сайхан ажлууд нь сэтгэлчлэн бүтэж иргэн уулзах юм бас ерөөл дэвшүүлээ. Тэгэд маш сайхан одоо энэ өдөр та бүхэнтэйгээ өглөөний нар мандахаас үчийн бүрийг болтол хамтдаа байлаа. Та нарын маань хүссэн зорьсон бүхий л ажил үйлсэнд бүтэж танаа байгуулгын танаа хамт олны танаа одоо гэр бүлийн ээ аавын инхрийн өрсөлд нь ач зээ нар нь бүгдээрээ сайн сайхан байх болтугай. Хүн чанар нэвтрүүлэг энд хүрээ жаргаж байна. Иргэн услаа төр баяртай үзэгчтэй. Хүн хүнээ хайрли, хүн чанараа өнгөлөн зүлгэ. Хайр гэж би хариулдаг. Шунгын цай зовлон ганцаардан сүрч яваа нэгэндээ гараа сунган туслах сэтгэлийг өдөр бүр өөртөө тэн алах амьдрах итгэлийг гомдж яваа тэрлэх хүмүүс алаг зүрхэнд нэтхэн бадрааж хүн чанараа гойж амьдарцгаая. Зөвлөмийн жингэр хайр зүрхэшгүй сайхан сэтгэлийн дэм хүн хүнээ хайрлаж амьдрий хүн чанараа дэвэж явья. Хүн хүнээ хайрлаж амьдрий хүн чанараа